Ихтэйс хамгийн их 10 жилийнхнийгээ зүгдэлдэг хүн баха. Энэ дэрснээс хойш би бүр илүү та 10 жилийнхнийг зүгдэлж байна. Тэгээд яг эхлээд яг зүгдэлж мөдлөхөд гоё ч тээ. Сүүл рүүгээ бүр ингээ гайхаж байгаа юм чи бүр ингээ. Үгүй яаш юм болов. Өнөөдөр болохоор юу яасан? Манай ингээ нэг охин тэр мөргөө амар тод зүдлээд байгаа байхгүй. Солонгос руу виз мэдүүлсэн. Тэгээд тэр нь гарцсан гээ. Йоо бид нар бүр ингээл амар баярлалаа. Тэгж мэгч юм гэж зүтэлсэн. Яхоо. Ясавч. Най. Hello. Пицца. Манай next day танил. Нуг ануу гэдэг. Яам гомдтойгоос тээ. Угаасаа аргагүй ч тэгж одоо хоцоод тийм. Би өглөө нэг өчтөн нэг бодоодоо орох юм. Ингээд германчууд ингээд нэг юм бүтний газар ажилладаг. Тэгээд ичтгэл юм байдаг юм уу? Яа манай найзууд ингэ энэ нэг тийм амар жижиг сэжиг юм амар дуртай. Хөө нэг тийм хог цоглуулдаг гэдэг шиг. Тийм хог цуглуулаад амьддаг. Эрөөс хэлж байгаа. Энэ яг нөө цүнхний өнгөтэй ижлэн унтаад амар хөөх харагдчих. Наач нэгтэй амар хөөрхөн байгаад тийм хаад дээрээс амар хөөрхөн зөө чи Монгол найзууд аваад тийм Катрис гэдэг юм брэнд гэдэг чинь тийм. Тийм байсан. Тийм угуудаа энэ болохоор Өнөөдөр бүр цаанаасаа нэг амар сонио хүүтэн өдөрлөө. Ямар ч тийм дулаан орсон шинж байхгүй. Уулантай яг өнөө машин явахаар яг амар түүхтэй амар чанга чимээтэй юм аа. Тэгээд амар гоё дулаахан байгаас ч өнөөдөр цаас орж мороод. Тэгээ бид хоёр ануутагаа хэвээр амар хөөрхөн байлаа. Зөндөө юм яриад. Тэгээ сүүл рүүгээ ингээ яг салах болсон чи. Хөөе ингээ болчихж байгаа юм уу? Ямар хордон юм бэ? Яг бид хоёр бас утахгүй. Уулзъя. Тэгээ ингээ ярьчихсан. Тэр утахгүй уулзах бах. За тэгээд буцаад гэлөөг алах юм. Хада би бэлэг авсан. Би одоо бүр сүүл рүүгээ ингээд хүмүүст юу ч өгөхгүй ингээ өөрөө бэлэг аваад явдаг хүн болсон байна. Яана. Намайг бурхан шиг. Найзтайгаа хариуг барина гэж нэг тийм дотроо нэг тийм л юм бодгоо тэгээ. Шөөргөө ингээд яг тэг сэтгэлэл байна да. Тэгэж тань төрж байгаа сэтгэлэл байна надад. Тэгээд би тийм гоё болчлоо. Өчтөр орой ундах гэдэг унтаж чаддгүй жаахан нэлийн болсон. Тэг өглөө бас амар хурдан сэрсэн. Тэгэл тэгээ явж байна. Ирсэн өдрийнхөө маргааш нь хилийн курс ирэхтэй. Тэгээд 5:30-аас ирсэн чинь бүр ингээд харанхуйд иржсэн байхгүй юу? Одоо тэгсэн чинь бүр нар буухаач байсан. За тэгээд хилийн курс руу орсон гоё доо. Гэхдээ хилийн курс маань нэгдэг байх шиг байна. Манай ангийн нэг хүн гадаа байна. Манай анги 6 сурагчтай. Бүр өвшөөл гэдтэй амар нөр урж байна. Манай ангийнхаа яваад гисэн би ганцаараа сургалтынхаа урд зогсож байна. Гэсэн чинь манай анги ах чиний такси ирээгүй байгаа юм чи. Яа. Чи багш такси гэж шаалж малаад нэс. Нүг нар боцсон болохоор сэрүүхэн бай.
Чи аваг өөр зогсол дээр хүлээжсэн байх үү? Нэг сарын дараа юу болно гэж манайхаа. Нэг сарын дараа орох бичлэгээс үзээрэй. Бит дураарай тий. Хаажаа. За ингээд та бүхэн сайхан амарцгаагаарай. Би ч гэсэн одоо тэ явж амраа да. Өчтөр орой яваад найзтай ирчихсэн байгаа. Тэгээд найзтайгаа хамт ямар ч байсан те энэ яг хүртэл байж магадгүй. Гэхдээ би бас найзаагаа бичлэгтээ оруулж болохгүй. Найз маань дургуудаа биш. Яг оцорчлоо. Банка хаалгасан байдаг. Уул нь нэг зүгээр шүү нөгөө нэг аппликейшн дээрээс юу руугаа бичээд ажилтны руугаа мэйл бичээд тэгээд бла бла тэгж болох байсан баг. Зүгээр би тэгж хүлээгмээргүй санагдаад тэгээд зүгээр шууд ирээд хаалгач. За, ямар ч банк болсон. Одоо юу ямар асуудал байна вэ гэж юу? Үлэг болсон нөгөө бизнес чи хаагдаагүй л байгаа. Би мөнгөө төлчмөр байна гэдэг байгаа ч гэсэн надад ингээд юу яахгүй байна. Төлбөрийн маань хэлэхгүй байна. Би яг нийт төлбөрөнд хийдгээд хэлчих юм бол би ингээд төлчмөр байгаа байхгүй юу? Тэгээд би бас хаачмаар байгаа. Тэгээд уцаа хаалгах гэхэлэр бас арай явах болоогүй болохоор би бас энийг ашиглах хэрэгтэй байгаад байна. Тэгэхээр нөгөөдрөөс яг уцаа хаах ба. Зя. Тэгээд ийшээ одоо дахиж ирэх шаардлага гарахгүй баяртай. Бас тэ 2 сар амьдрахад сайхан газар байлаа. Одоо болохоор буцаад явъя да. Сая бүр үнэхээр тестгүй. Уул нь би банк орчоод дараа нь юм идэх юм уу гэж бодсон чинь өлсөөд тэгээд дэлгүүр ороод юм авсан байгаа. Тэгээд идсэн. Манай найз надад юм захин гээд би зүгээр шууд цууган суугаад тэгснээд энэ газар хүрээд ирсэн заяа. Ямар зориг авахгүйгээр нэгэн тосгонд буугаад тэгээд миний явах чиглэл болохоор яг нэг цагийн дараа ер нь бол хөдлөх юм байна. Тийм учраас нэг цагийн турш юу хийж болох вэ? Энэгээр алхаж болох нэ гэж бодоод. За галт тэргэл гэж ярьчих. Галт тэрэгний бүр цагнууд нь яг олон нэг сонголт нь олон, цагийнх нь хуваарууд олон. Гэхдээ ингээд ганцхан чиглэл дээр ганцхан суугаад шууд хүрсэн газараа очихгүйгээр ингээд олон дамжаад тэгээд тэр дундаа нэгтээ хоошилж урагшлаад байгаа нь асуудалтай. За би яг ингээ юу харж гэнэ вэ та нарт харуулъя заяа. За миний юу харж явж байгааг алхаж явж байгааг та нар харж байна. Ер нь жижигхэн тасган бололтой. Эсвэл би бүр захтан болсон бололтой. Тэр ард харагдаж байгаа болохоор юу юм байна л да. Уул нь заримгүй л гарах юм байна. Тэгсэн чинь одоо л хаалттайгаа орой 6-аас нь ингэнэ. Тэрийг хараа. Хэр харагдах нь вэ? Тэр яг орой дээр нэг юм ер нь сүм байгаас. Сонирхолтой юм.
Einfahrt in 3 nach Stuttgart Main. Stuttgart Stadtmitte in Abschnitten A bis B, Abfahrt 15:30 Uhr. Vorsicht bei der Anfahrt. Бараг цус амтагдчихна. Тэр өдөржин явцсан үний царай. За яах вэ? Тийм штэ байх штэ. Тэгээд юу яасан? Өнөөдөр би ингээд амар инээдтэй зүйлс худалдаа авалт хийсэн заяа. Нэг хүмүүст өгөх ингээд жижигэн хөөрхөн тийм дурсгалын бэллэгнүүд сонгоод ер нь би явж байгаа. Тэгээд бүр нэг хөөрхөн жижигэн гэсэн хэрнээ тийм хөөрхөн газар ороод тэгээд юмнууд авсан байгаа. Тэгээд ер нь би нэг Монгол руу авч явах ачаа гэдээ яг юу авч явж байгаа. Тэгээд тэр хөөрхөн жижигэн зүйлс юу байсан талаар ингээд тусдаа нэг бүтэмжлэг болгоод оруулна. Тийм болохоор тэндээс та нар намайг те ингээд ямар хэрэггүй зүйлс дуртай юм уу те намайг ер нь ямар гоо зүйлс сонирхдаг ингээд жижигэн юун дээр ингээд баярлдаг тэрийг ер нь олж мэдэх боломжтой. За тэгээд үнэндээ би үнэхээр их ядарч байна. Тэгээ бас би үнэхээр их өлсөж байна. Тэгээ шууд одоо найзандаа очиод тэгээд гомн чамж идээд тэгээ бодоагаа гэсэн сая зайц авсан байгаа. За тэгээд нэг тиймэрхүү байна да. Тэгээ үс мүсээ ч янзлмааргүй байна. Бүр үнэхээр ядарч байна. Юунаас болж байгаа вэ гэхлээр өнөөдөр цуугнууд маань маш их ингэж хоцорсон байгаа. Тэгээ түүнээс болоод ер нь л өдөр өнжөнгөө цууганд л явлаа. Гэтэ яг хуу магныхаа дансыг хаалгацсандаа баяртай байна. Тэгснэ ганцхан л юм хийчихдэг те. Тэгээд бас хөөрхөн ёо за нэг бэлгээ ярьчих гээд байгаа байхгүй юу. Тэгэд ер нь бол нэлээд тийм ядарч энэ гэж бодсон чинь тэр дэлгүүр ороод тэгээд тэр хаваар юм үзээд явсан чинь ингээд тэднийг авсандаа маш их баярлаад тэгээд нэг тийм гоё болсон. Ерөөсөө тийм хэцүү санагдаагүй. Тэгээ бас ингээд ядарсан нь тийм амар ядарч байгаа юм шиг санагдаагүй. За. Маш их ядарч исэн болохоор найзынхаа гэрэн дэлгүүрийг аваад ганцаараа хүрээд ирлээ. Уул нь инхчин бүрийн хоёртой танилцаад тэгээд илүү дотн танилцах гад байж байт. Би бүр шал танихгүй нэг хотод явж байгаа хгүй. Тэгээд гэсэн чинь миний ам маш их цангаад би бүр харангадж байна гэж боддог. Тэгээд ойр хавьд дэлгүүр харсаж дэлгүүр алгаа зөө. Киоск харсаж киоск. Тэгэл би шүлцээ зэлгээ хийж байна. Би дэшээ гарч хаадаг нэг тавтаарсан байна. Тэг. Ямар ч оролцсон. Гэхдээ нэг асуудал байгаа заяа. Төлбөр нь миний шууд хаан банкны виза картаар уншигдах нь үгүй юу гэдэг дээр. Учир нь би өчигдөр Германд ансаа хатсан. Яа. Юу асан гэж. Яа би бүр нэг тийм бүр ингэж уурлаатлаа нэг тийм бөө юм боллоо. За эхнээс нь заяа ингээд тодорхой ингээд те ойлгомжтой догн тайлбарлая. За ингээд ер нь бол манай найз iPad захаад тэгээ би iPad-ийн төлбөрийг хийх гэсэн чи өчигдөр би дансаа алгацсан учраас шууд хаан банкныхаа нөгөө нэг хар картаар уншуулах гэж үзлээ. Тэгсэн чинь уншихгүйсэн. Яа тэг ямар ч хоёр дахь хөрөмжин дээр үзээд хоёулын дээр уншихгүй ангууд нь за яг одоо яах вэ гэд. Тэгэнгүүтээ нэг хоёр аппликейшн бол байгаа заяа. За тэр хоёрыг ашиглахгүйгээр шууд ингээд Earth-мээс шууд бэлэн мөнгө авъя гэд. Ашиггүй тэгсэн чинь тэ бас нэлээд том мол эсэ учраас байж байна. Тэгээ хийсэн чинь шууд болчихно. Гэтэ яг хөө лимит нь ингээд 500 евро гэдэг юм байна. Тэгэхээр би ингээд
1000 гарнаар авах байсан учраас 3 тасалж авъя гэж бодоод эхнийхээ нь 500 авчихад 2 дахь авах гэсэн чинь лимит чинь хэтэрчихлээ гэж авдаг юм да. Тэгээ одоо болохоор ингээд аваагүй гарч ирж байна заяа. Тэгээ ямарсан дараа нь ирж авна. За зүгээр дээ. Ямар ч нэг тиймэрхүү юм болд юм байна. Би ачаага боглож байгаа байхгүй. Тэгжсэн чинь юм гэдэг бас сонирхолтой юм аа. Би нэг харж хамдаамныхаа яг ингээд тэрэг дэлгэхээр ингээд яг хоёр хуваагдсан шүү дээ. Тэгээд яг ингээд нэг талаар нь яг ингээд тэгшлээ дүүрэн ингээд гоо сайхан ярьсчлагын бүтээгдэхүүнээ тавьчихсан байхгүй юу? Тэгэл за ямарсан их байна гэж бодож мадвал. Тэгээд одоо буцах гээд яг гоо сайхныхаа яг ингээд нүрээ буддаг тиймтэй ярьсчлагаа нийлүүлээд тэгээд яг зөвөр зарим нь дуулах юм асах байгаа яг гэр болон гараад ирсэн юмнуудаа тэр савыг авч явж байхад тэгээд хаяад үлдээсэн чинь ганцхан ийм кашлак болсон. Бүр бүгдийг хийсэн байгаа. Тэгээ энэ дотор бас усны тоос мас орсон байгаа. Том. Сонирхолтой юм аа нэр. Гэхдээ бас ингээд жижигэн болж байгаа нь надад бол бас маш их баяр одоо олзуурах хуштай л байна. Учир нь би нэг тийм хэрэггүй олон юм чирж авахгүй одоо би ингээд тэ юу нь ачаа баглаад сурж ийн. Хүн ер нь нүүд сууж байгаа л тэ ингээд юу надад хэрэгтэй юу надад хэрэггүй гэдгийг мэддэг юм байна. Зя. Яа, бүрэн сонирхолтой юм болж байна. Одоо яана. Энэ болохоор сая ингээ бүр 3 дахь нь ахгүй юу? Одоо энэгээр 4 хүмүүс. Дараа дараагийн хүлээгээд би дараагийнхаа хармаар авчнаад дата байхгүй учраас яг ирэх юм уу, явах юм уу, яг тодорхой надад хариу байхгүй. Гэтэ би зүгээр хүлээж л. Тэгээд хэрвээ ишээ явахгүй бол дахиад би нөгөө нэг өчтөр очсон хоттой очиж чадахгүйгээр буцаад л явдаг байх та. Аяа. Үнэн тэнэг байна. Маш олон хүмүүс энд байна. Гурван гуруулаа ингээд тэ цаашаа чиглэлээ ингээд чиглэлийн дагуу явахгүйгээр болчихж байгаа юм бол зя зөвчгийн баримжааг болсон байгаа. Би яг хаанаас ирснээ мэдэхгүй байна. Галт тэрэг зогсоод тэгээ галт тэрэг зогссон чинь юу яасан? Галт тэрэг зогссон чинь за галт тэрэг зогсоод тэгэнгүүтээ бид нар ингээ хүлээх шаардлагатай болоод 20 30 минут хүлээжсэн чинь би ингээд 0 орох хэрэг гараад тэгээ би тэрнгээр дур 0 хайж гүйсэн заяа байхгүй. Тэгсэн чинь би явсараа байгаа. Ер нь бол энэ төв хэсэг рүү ороод ирсэн заяа. Нэг газрын нэг хотын гиш. Тэгээд тэр чигээрээ тэ шууд ингээд хотод аваад тэгээд юм үзээд гэсэн явцсан за. Тэгээд нөгөө нэг яг гарч ирсэн төв хаалгаараа орсон төв хаалгаараа биш өөр хаалгаар гараад ирсэн чинь яг хаашаа явах мэдгүй баахан зүг чиггүй нэг тийм юм болчихлоо. Тэгээд ямартайч буцаад баан хаваа. Буцаад юугаа олё доо. Бодлаа олж очоод тэгээ явцгаая. Тийм ээ. Би сая тийш алхаа явж байгаа байхгүй юу? Тийш. Би буруу тийш алхаа явж байгаа. Ер нь нэг юу ахгүй? Дата авахгүй болохоор хаана яваагаа мэдгүй. Тийм болохоор зүгээр алхаж ирсэнс гэж хөнөөссөн чи. Окей, чи цаашаа яваа гинэ. Би дахиад эсрэгээр алхаж аваа.
Зүгээр энэ цоогнуудад биш надад асуудал байгаа юм байна. Яасан гэхээр за энэ бичлэгийг үз заяа. Окей. За яг энэ үед ингээд 4 цогчлөө ингээд бүх хүнээ буулгацсан байхгүй юу? Тэгээ явахгүйгээ бүх хүнээ буулгацсан. Тэгээ ингээд энд хүмүүс ингээд божигналдаад бүр 4 штэ 4 цог. Тэгээ бүгдөө өөр чиглэлэх. Тэгэл бүгдөө буугаал яах вэ их үтэй тэгэл явах нь яваал тэгэл байжсэн чинь тэрөөс хэсэгтээ яваагийн цогнууд. Тэгээд аль үжээ би одоо 4-5 цагийн дараа ингээд энэ хотоор нь жаахан яваад тий 0 орчоод тэгээд бүр ингээд удчаад ирсэн чинь яг ингээд миний суусан цуг дахиад бүхнээ болгоцсон. Зүгээр л энэ надад л байгаа юм байна. Яа. Зүгээр ингээд те ингээд бусад зүйл биш надад л байгаа юм байна гэдэг бодол төрлөө. Яасан хэцүү юм бэ? Би зүгээр нэг iPad л авахыг хүссэн. Гэсэн чинь бүр ингээд үнэхээр зүгээр авахгүй нас. Яа энэ хүмүүс ихтэй бүр амар гүйлж. Хамгийн инээдтэй нь би 8 минут явах юм дээр л ингээд амар удаад ингээд бүтлгүүтэй дээ заяа. Уул нь 2 хон буудал 8 минут. Нэг юм орж ирж чадлаа. Okay, ja, okay. Зөвхөн 10 минут явахын төлөө дээ. Амар чиглэлээр ч юм. За за. Амжилтсан юм авчвал тэгээд болох байх шүү. Өсөх мэлсэг авдаг болно даа. Ja. Яа, бүр хэдэн цаг хүлээч үдэ ямар ч тач тэгээд одоо сууж юм. Яг суух хүчээсэн чинь хянагч явж байдаг байхгүй. Тэгсэн чинь би зүгээр. Гэнт яна хянагч гэж авш. Тасалбартай байж.